Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, эдийн засгийн байнгын хороо 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн хурлаанаараа улсын хурлын гишүүн Батмөр, Ганбаатар, Мөнхбаатар, Оюун Чимэг, Чойжил Сүрэн, Мөнхбаатар нарын гишүүд 2020 оны 4-р сарын 24-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн коронавируст халдвар COVID-19-ийн цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эрсдлээс урьдчилан сэргийлэх төрийн үйлчлэгэн цахим шилжилт хийх арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримт эмчлэлийг хилцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Коронавирус халдварын цар тахал дэлхийн улс орон даяар хурдцтай тархаж, худалдаа үйлдвэрлэл үйлчилгээг зогсонх байдалд оруулснаас үүдэлтэйгээр эдийн засгийн өсөлт буурч, ажил гүйдэл нэмэгдэн, улмаар хямралын шинжтэй нөхцөл байдал үүсэх эрсдэлт хүргэсэн Монгол Улсын санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг адагдуулах төрийн санхүү эдийн засгийн бодлогын зорилтыг хангаж хэрэгжүүлэхэд томоохон сорилт болоод байна. Монгол Улсад уг вирусын халдварын тоо өсч, эрсдэл нэмэгдэж байгааг харгалзан хүн амын эрүүл мэндийг хамгаалах, улсын аюулгүй байдлыг хангах үүднээс гамшигт өндөржүүлсэн бэлэн байдал шилжүүлж, дэглэм тогтоосонтой холбогдуулан аж ахуйн нэгжүүдийн бизнесийн үйл ажиллагаа зогсож, улмаар өрхийн орлого тасалдан зээлийн чанар мууцнаар банк санхүүгийн салбарын тогтвортой байдал алдагдах, санхүүгийн зуучлал тасалдах эрсдэл бодитоор тулгарсан. Үүсэн нөхцөл байдалтай холбогдуулан улсын хурл засгийн газар Төв банкнаас Монгол Улсын үндсэн хууль бусад хууль заасан бүрэн эрхийн дагуу төрийн эдийн засаг санхүү мөнгөний бодлогоор дамжуулан хариу цогц арга хэмжээ авах чиглэлийг баримтлан банк санхүүгийн тогтолцоог бэхжүүлж, шинчлэх, зээлийн хүү санхүүжилтийн зардлыг бууруулах, нэн шаардлагатай салбарт хөнгөлөлттэй санхүүжилт олгох, төрийн үйлчилгээний цахим орчинг хөгжүүлэх зайлшгүй шаардлага үүссэн гэж хувь санаачлагчид үзэж байна. Монгол Улсын гадаад валютын улсын өөрийн зохистой хэмжээг хангахад нэн ач холбогдолтой алтны дэлхийн зах зээлийн үн коронавирус халдварын цар тахсаас шалтгаалж огцон өссөн боломжийг зохистой ашиглах, цаашлаад эдийн засгийн урт хугацааны тогтвортой өсөлтийг хангах шинчлэлийн бодлогын арга хэмжээг богино хугацаанд авч хэрэгжүүлэх нөхцөл шаардлагыг харгалзан хууль санаачлагчдын зүгээс энэхүү тогтоолын төслийг боловсруулсан байна. Хилцүүлгийн явцад тус байнгын хорооны гишүүдээс коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эрсдлээс урьдчилан сэргийлэх, төрийн үйлчилгээнд цахим шилжилт хийх арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар тодорхой санал гаргаагүй бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тогтоолын төслийн үзэл баримтлалыг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхэд зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах, эрсдлээс урьдчилан сэргийлэх, төрийн үйлчилгээнд цахим шилжилт хийх арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа.